Шинжлэх ухаан технологийн сургууль Rio Tinto Group Оюутолгой компани хамтран геотехникийн инженерүүдийг 2021 оноос Монгол улсад бэлтгэж эхэлсэн. За, тэгвэл өнөөдөр 3 дахь удаагийн төгсөгчдөдөө бакалаврын диплом гардууллаа. За, шинжлэх ухаан технологийн сургуульд геотехникийн чиглэлээр 90 оюутан суралцаж байгаа. Энэ оноос магистрийн хөтөлбөрөө эхлүүлж эхний элсэлтэд 20 оюутан бүртгүүлээд байна. Геотехникийн инженер нь уул уурхай барилга байгууламжийн хөрс чулуул газрын гадаргын тогтцыг үнэн зөв тодорхойлоход чухал ач холбогдолтой мэргэжил. Иймдээ дэлхийн нийтэд эрэлт хэрэгцээ нь улам өссөөр байна. Энэ цагт Монгол улсад оюутан залуусаа бэлтгэж байгаа нь ирээдүйд нь чухал ач холбогдолтойг хэллээ. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн хувьд аль болох энэ үйлдвэрлэл бизнесийн байгууллагуудтай илүү уялдуулж үйл ажиллагаагаа холбох, одоо ажлын байранд хэрэгцээтэй байгаа мэдлэг ур чадварыг олгоход онцгой анхаарч байгаа. Энэ ч утгаар бид бол аль болох үйлдвэр бизнесийн байгууллагатай хамтарсан төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх, сургалтын хөтөлбөр агуулгад өөрчлөлт хийж, ажил олгогч талаас хичээл агуулга дээр орж ирж ажиллах, лекц унших, семинар лабораторид хамтарч оролцох, мөн одоо үйлдвэрлэлийн орчинд бизнес судалгаануудыг хийх, хэрэгжүүлэх, internship хөтөлбөрт оюутан суралцагчдыг хамруулахад их онцгой анхаарч байна. Оюу толгой компани, тэгээ Rio Tinto Монгол компани сүүлийн 5 жилийн хугацаанд одоо геотехникийн инженер бэлтгэх хөтөлбөрийг бол хэрэгжүүлсэн. Тэгээ энд бол нийт 144 оюутан хамрагдсанаас ер нь бол 53 төгссөн болсон сурж байгаа юм байна. А эндээс бол төгсөгчдөд ямар шаардлага тавьж байна вэ гэхээр зэрэг нийт одоо тэр 53 төгсөгчөөс 19 нь Оюу толгой компанид одоо яг өөрсдийнхээ төгссөн мэргэжлээрээ ажиллаж байгаа. Тийм учраас бол яг өөрсдийнхөө сурсан мэдсэн юмаа яг ажлын талбар дээр одоо хэрэгжүүлж байна гэсэн үг. Хөтөлбөрийн хүрээнд залуус эх орондоо дэлхийн жишигт нийцэн мэдлэг боловсрол эзэмшин цаашид Оюу толгой төдийгүй олон улсын томоохон уурхайд ажиллах суурь нөхцөл бүрдэж байна. Үүний нэгэн жишээ нь 2024 оны анхны төгсөгчдийн 80 гаруй хувь нь Оюу толгой компанид ажиллаж байна. Монгол улсын уул уурхайн салбарын ирээдүйг бүтээлцэх хүсэл мөрөөдөлтэй залуусыг геотехникийн инженерийн мэргэжлийг сонгон суралцаж, үндэсний болон олон улсын хэмжээний томоохон төслүүдэд хувь нэмрээ оруулахыг уриаллаа. Яг оюутан байгаад төгсөж ирсэн.